Ахмадын орон сууц 4000 хөтөлбөрийг баталснаар насны эсвэр оролт амьдарч буй 55-аас дээш настай эмэгтэй, 60-аас дээш насны эрэгтэй хямд төртгийн түрээсээ орон сууцаар хангагдах боломжтой юм. Харин өнөөдрийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хөтөлбөр батлагдлаа. Ингэснээр Ахмад настан өрх толгоосон эмэгтэйчүүд байгалийн давтагдчихгүй хүчин зүйлээс шалтгаалan орон гэргүй басан ахмадууд түрээсийн орон сууцаар хангагдах бүрэн боломж нэгдэж байгаа юм. Ахмадын орон сууцны эхний ээлж энэ зунаас баригдаж эхлэн байршил нь ногооноор орчинд байх өгөөд 360 айлын орон сууцыг ашиглалтанд оруулахаар зураг төслийн ажил хийгдэж эхэлжээ. Байдлаар бол бид нар эхний 26 орчим тэрбум төгрөг бэлэн байна. Бид нар энэ дэд үтсэн шийдвэрлэгдсэн орон сууцны 7 дугаар хороололтоо 480 айлын орон сууц барих газраа шийдэгдсэн байгаа. Зураг төсөл нь бэлэн болж байгаа. Тэгээд энэ ажлыг яаралтай багтаагаад эхлүүлнэ гэсэн ийм байр суурьтай. Энэ жилдээ бол ямар ч байсан 480 айлын орон сууцыг барихад бэлэн болсон гэдгээ түрүү хэлсэн. Жил бүр санхүүжилтийг жил бүр дунджаар бид нар нэг 50 тэрбум төгрөгийг бүтээгээд үрдүүлээд байх юм бол тэрийгээр орон сууцаа барайл яваад байна гэсэн үг л дээ. Түүнээс биш жил төдийг хийнэ тийм юуна гэсэн үг биш. Тэгэхээр энэ хөтөлбөр батлагдсны дагуу үүнийг хэрхэн хэрэгжүүлэх талаар журам гарна. Тэр журамдаа наривчлан заагаад өгөх юм бол энэ асуудлын энэ хөтөлбөр хэрэгжээд явах бүрэн үндэстэй юм аа. Ардчилсан намын бүлгийн зүгээс орон сууцыг иргэдэд ховчлох нь эдийн засгийн үүднээс маш өндөр зардалтай гэж үзэжсэн. Харин Монгол Ардын намын бүлэг энэ хөтөлбөрт алдаамдагтай олон залтууд байгаа учраас зас залруулах шаардлага бийг хэлж байсан юм а. Ахмадын орон сууц 4000 хөтөлбөрийн сарын түрээсэнд ашиглалтын зардалтайгаа нийлээд 110-аас 120 мянган төгрөг төлнө. Харин байрны хэмжээ нь 55 хүртэлх метр квадрат хэмжээтэй байх юм а. Харин хөгшчүүд сар бүр тэтгэврийн хідэн цаасаа байранд өгөөд байдаг. Насны эцэст өр хүүхдээ шилжүүлэх өмчлөх хэрэггүй үлдэнэ гэдэг харамсалтай зүйл учраас өмчлүүлэх шаардлагатай гэдгийг Монгол Ардын намын бүлгийн зүгээс хэлсэн. За энэ хөтөлбөр бол 14 хоногийн өмнө батлагдчих ёстой байсан. Харамсалтай нь бол Ардын намын бүлэг бас үүнтэй холбогдуулаад завсарлага авсан учраас 14 хоногийн дараа буюу өнөөдөр энэ хөтөлбөр батлагдаж байна. Тэгээ ер нь бол ямар зарчмын зөрүүтэй байсан тэгэхээр Ардын намын бүлэг бол одоо энэ орон сууцыг бол ахмадуудаа өмчлөе гэсэн асуудал тавьсан байна. Энэ 14 хоногийн хугацаанд гаргасан саналаар бол харилцан ярилцаж санал боловсруулъя гэж өөрсдөө хэлсэн боловч 14 хоногийн дотор бол ямар ч санал бол манай бүлэгт бол ирээгүй. Тэгээд өнөөдөр хурал дээр өнөө өглөө өөрсдийнхөө саналыг бол оруулж ирлээ. За өнгөрсөн хугацаанд бол Ардын намын бүлгийн саналыг бол яаж ч бодоод одоо дэмжих ямар ч боломжгүй байна. Учир нь байлаа, боломжгүй байлаа. Учир нь